За сайн бацгаанд та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За олон улсын тэгхэндийн Чанхан Монголын албаа дор тамхитай хүмүүс багасаа хөтөлбөрийг 20 жилдээ хамжилттай хэрэгжүүлж байна. За энэ жилийн үед бид бүхэн зүүн бүсийн авраг шалруулах тэгхэндийн тэмцээний зохион байгуулсан байгаа. Манай баг хамт олон багаараа 1-р байр эзэлсэн. За цууны амралтаа хүүхдүүдээс хичээллэж, тасралтгүй хичээллэж бүгд нэр хамтдаа ард улсад Манжуурхтад зохион байгуулагдсан олон улсын Өсвөр үеийн залуучдын тэмцээнд манай 30-20 тамирчид оролцож 59 медаль авч одоо багаараа шилдэг баг 2-р одоо байранд орж амжилтыг үзүүлсэн байгаа. За бас манай одоо энэ холбооноос гаралтай манай нэргүй өгшин шав одоо параолимпийн одоо мөнгөн медалийн болцыг бас хангаж амжилтыг үзүүлсэн. За ингээд манай тэквондогийн спорт бол одоо маш жилээс жилд маш хөрөжин тэлж одоо хөгжиж байна. За дор тамирчид хүмүүс багаас хөтөлбөрөл та хүүхдүүдийн чөлөө цагийн өнгөрүүлэх хүүхдүүдийг хөгжүүлэх бие болдрыг өвтөш болгоход маш их одоо хувийн нэмэр орж хөнгөлт үзүүлж одоо хүүхдүүдийг л одоо ингэж бэлтгэж байна. За манай тэквондогийн сургалт маань тасралтгүй одоо хичээлж байгаа. Тэгээ одоо бас энэ жил шинэ хичээл энэ жил зориулод бид хүм бас шинээр бас хилсэлт аваад шинэ ангиудыг нээгээд ажиллаж байна. За өнөөдөр бид нар бас Нокно Маки чиригийн цохилтыг үзнэ. За энэ цохилт маань одоо толгойн хэсэг цохилт одоо эрэхэд хамгаалж одоо эндээс хамгаалаад шулуун цохилт цээж рүү цохилт хийнэ. За энэ хичээлийг хамтдаа үзсгэ. За Нокно Маки жимбэ. За тоогоор явъя хана. Түү. Come on. За нөгөө талтай зүүн талтай хана. Тэ. Come on. За энэ одоо хаалт цохилт маань одоо яг гинтийн тодорхойноос өөрийн хамгаалалт хэрэглэгддэг байгаа. За одоо хосоосоороо хийж үзүүлээ те. За хоёр тамир манай энэ хоёр тамир чинь шиорлоо. За энэ шулч. Ингээд. За эндээс жимби цосолтнаас те. За за одоо эндээс яг ихэр жимби хөлдөмөрний хэмжээ зайтай цогцолт аваарай. За эндээс цохилт ингэвэл яг хамгаалт юм те. Эндээс хамгаалт. За одоо эндээс шулуун цохилт одоо тамирчин одоо эндээс цохилтын төм нүрэл толгойн хэсэг штэ. Тэнгөөд ганч гис хамгаалт. Хамгаалаад цээж гис цохин. Тийм үү. За одоо нэг хийж үзье те. За жимби. За хана. За зай одоо энэ л одоо ингээ холын зайнаас байж байгаа ушаас зайгаа жоохон одоо хэмж уршиг алхмаа ахиухан алхах чиг зай тий я толгойн хэсэгт хүрэх хэмжээ цохилтоо уршаа тий за жимби за хана хаалаа за эндээс хаалаа цохилт юм тийм үү за тоогоор хий за жимби хацаа одоо эхэллээ шүү жимби хана за түл чи бос чаахгүй шоо цохилт шо зохилт чи одоо зохицсан байгаа шүү дээ хаацсан байгаа шүү дээ. Тэгээ зохилт хийхэд чи яах вэ? Хөө уршаа орон зай. Одоо эндээс хаалаа. Хөл уртлын үйл уршин тавиад зохилт хийн за. За чэйж гисэж чи. За жимби. За одоо эхнээсээ. Жимби. Нокно Маки жимби. Хана. Түл. За одоо яах вэ? Тамир чи яах вэ? Зохилт хүрхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр уртлын үйлөө уршин гуулсуулаад зохилтээ. Тэгэхээр яг энэ чэйж гисэж орно гэсэн үг тийм үү? За ахаад үзье. За, жимби. Хана. Хаада. Одоо зүүл уршин аа. Зүүл хайлт уршин тавила. Цөхөлтэй хийн. Оо зүү. Come on. За. За, эхний хичээл амжилттай боллоо. Одоо хоёр дахь хичээлээ үзье. Цороод күнэ. За, өнөөдөр тайкондо үндсэн 3 хэсэг одоо бие хоодаг. Нокндэ, гаундэ, насндэ гэв юу. Толгойн цээж одоо бэлхүүснээс доош хэсэг гэж үзэж байгаа. Саяны бол толгойн хэсэг дээр цөхөлт хийхэд ихэн яаж хамгаалах талаар одоо ихе үзлээ. Одоо гаунда буюу цэжний цохилт, цэжин хэсэг тийм ээ. За одоо эндээс жимби. Одоо шулуун цохилт надад хийгээрэй за. За шулуун цохилт ингэвэл хамгаалт юм. За хана. Алхамтай тийм. За хана. Одоо эндээс хамгаалт тийм. За энэ шүү заяа. Одоо эндээс нөгөөлтөд авлаа хана. Ба хаалт. Нокно Маки тийм. За. За багш нь одоо чамраа цохилт энэ чинь хамгаалт энэ шүү заяа. За жимби. Хана. За энэ хаалт болгоно ингэж хааж шít. Гаунда Маки энэ.
энэ хамгаал хашаа ухраад байна. Харснаа тий. Эндээс хамгаалт чи эндээс хамгаалт тавлаа. Энэ хамгаалт. Ган шууны гадна л хадан хэсэг. Тэгээд уршаа орлоо. Бас айлхан цөхөл тий. За чимбэ. Ма. Түл. За одоо энэ цөхөлд цэж зүрхгүй байгааз. Тэгэхээр яг уртлын өдөр жоохон уршаа гулсч гэн. Гулсч гээ цөхөлтэй. За. За одоо дахиад үе. Ана. Come on. За нөгөө талтай. Түл. Сэт. Come on. За. Зааша. За, гаундер. Гаундер марки бол эндээс хамгаалт энэ байгаа. Гараа хажуулаас аваад шууны гадна хэсгээр хамгаалт гэсэн. Энэ эндээс. Эндээс. За, цаазаа хийж үзэл дээ. Одоо шулуун зөвхөлтийг л одоо энгийн байдлаас бас одоо эндээс зөвхөлт хийлээ. Одоо эндээс хамгаалт хийсэн. Зааш энгийн байдлаас жимби жимбигээс авъя те. За 1 2 1 2 За энгийн байдсан. Come on. За зөрөөд. Come on. За сая бид нэр толгойн хэсэгт хамгаалтыг хийх яа чих өө. А цэежин хэсэгт цохилтыг яаж хамгаалах вэ талаар дүүзлээ. Одоо бэлхүүснээс доошоо хэрхэн яаж хамгаалт хийх вэ? Энэ талаар зааж өгье. За. За хоёр. Хөөд үзээр зарч. За хазана ш. За одоо эндээс яах вэ гэхээр за. Одоо шинэ авчиг өшөлт хийрэв зэ. Гэцрүү зэ. Би доошоо хамгаалт хийнэ зэ. За, нопкенда марки. Назанда марки за. Хана. Энэ. Одоо хамгаалт одоо тэ. За, эндээс хана. Хаала. Яа, гитсэн шүлийн доош энэ дээрээс доош хамгаалт нь те. Ахнаа. За, нөгөө л та барь сүллээ. Гараач та. Эндээс шүлтэй хийцэн эндээс. За, түл. За, энэ доош те. Одоо энэ шүгэн өшгөлт хийлээ. Хоп. Баа, гадна талаас нь бас хааж олно. Хөлний дотор талаас нь хааж олно. За, ахяа нөгөө талаа. Нөгөө талтай нөгөө үл дээрээ. За, өшгөллөө. Баа. Асуу те. За, за нокенда маки. Назанда маки. Назанда маки буюу бэлхэнс доош өшгөлөхөд назанда маки. За одоо хажуу талаас шүлт нь штэ. За эндээс тулж гээхэд бас энэ эндээс доош энэ. Шууны гадна талаар хамгаална те. За энэ тоглолжлаа. Баа хамгаалаа. Шүлт хийлээ те. Хамгаалаад шүлт хийн. За эндээс шүлтлөө. Баа хамгаалаа. Баа. За. За. Окей. За хийж үзсэн. За. Манай хоёр тамирчи хийгээд үзүүлчихтэй. За, жимбэ. Жимбэ. За, гараа тахаа хөлдөө мөрөний хэмжээ зэрэг авна. Жимбэ. Хөлдөө мөрөний хэмжээ зэрэг ганц их сүлэн жоголт тавираа. За. Эндээс. Ша, жимбэ цосолтэй. За, одоо эндээс яах вэ? Шот. Одоо эндээс шот. За, хин ганц ихс одоо өшлөнгөөд одго хамгална зэ. За, ганц ихс эндээс одоо эндээс жимбигээс харшаа. Гүндэнсгээс суулт. Суун заяа. За гүндэнсгээс суултсуу да. За хашгирна. За жимби цосолтой. За төнгөөлч яах вэ? Чи болгонд эндээс. Тэ хамгаалт. За. За хамгаалт авлаа. Хамгаалт авлаа. За одоо эндээс одоо зай одоо хоорны зайгаа аягүй сайн харна штэ. Чи энэ зайд чи одоо өшил тэгэт төсөлтчрөө хөрхөө тэ. Тэгэхээр яг зайгаас харна гэсэн үг тийм үү? За, жоохон ууршаа хамж гэсэн. За, энэ бол техник давтж байгаа учраас бас зайгаа мэдэрч зөв хийх хэрэгтэй. За, одоо эндээс авчигийн өшгөлт ингүүд хотго яг эндээс гүндэнсгээс уу хаалт. За, хана. А, баруул агшин тавина. Баруул агштай хамгаалт атгалт гараа атгач. За, жимби. Эхнээсээ за. За, жимби. За, авчиг жимби. За, хана. Гицрүү шилтэн шүү дээ. Одоо энэ шүү. Гицрүү шилтэн шүү. Тэмгүүд доошоо ч хамгаалт шүү дээ. Эндээсээ жоохон агшаа ухраад. Тэ? Аа, дээ доошоо. Аа, за, жимби. Хана. Аа, болж байна. Жимби, за, жимби. За, хараасаа. Шууны гадна дээр хамгаалт хийх чинь шуугаа аюулсан. Чангалж гин зэ шуугаа чангалж гин за. За одоо энэ шимбэ. Хана. Аха, яг гитрүү за. Буцаад
За жимби авлаа. Жимби авлаа. За тэр хамгаалт хийлээ. Аа. За хаад жимби. За одоо энэ юу тамир чи юун дээр анхаарах хэрэгтэй вэ гэхээр одоо өрсөлдөж замны хэрэг шүү дээ. Миний хүч байгаа шүлж. Өрсөлдөж зөхөлт хийлээ шүү дээ. Хараа урагшаагаа авах хэрэгтэй та тий. Өрсөлдөж ихэ нүд рүү харах хэрэгтэй. Тэс зөхөлөшлөө. Ба. Хамгааллаа. Өшгөл хийхэд бэлэн тий. Дараа чи зөхөлт өшгөл хийхэд бэлэн байх хэрэгтэй тийм үү? За. Саа жимби. За одоо одоо хотго өшгөл нь ганц шиг хамгаална за. За жимби. За өөдөд сарлаа жимби. Жимби жимби. Жимби. Зөрөөд. Күмнэ. За өштэй жимби. За байр ажиллаа. За гүндэс хийс бол суугаад тий. За гараат гараа. За авчигийн шулуун. Шулуун өшгөл авчигийн ш тий. За эндээс жимби хамгаалт энэ дээ. За бэлэн байдал авлаа. За ханаа. За жимби. Хад. Түл. Аа. За саяны одоо үдсэн хамгаалтыг одоо хамгаалтаа хийгээд дагаар лапн дээр одоо хэрхэн яаж хийхлээр хийж үзүүлье. За. Зөрөөд гүнэ. За одоо эхнийхэн юунаас нокно макиндэс хамгаалаа. Цохилтой ирээ тэ. За. За жимби. За ана. Хамгаалаа. За эндээс түл. Аа, come on. За, ана. За, түл. Come on. Ана. За, эндэс. Түл. Come on. За, яг цогтой яаж ин тээ. Эндэс хамгаалаад цогтой яаж гараад идчихэж байгаа тээ. Гараад чин за. За, одоо гаунда маки. Гаунда маки. Цохилнаас хамгаалаа тий. За эндээс хамгаалаад тий. Цогтэн за. Ана. За. Түл. Come on. Нүгэлтэ. Ана. За хаа за шин би. Ана. За эндээс цэжнэс тий. Түл. За хаад хамгаалт авсан байна. За хамгаалт авлаа цохилт ихтэй яг датаад хүчтэй. Байгаа онцхон тийм үү? Аа сайн байна. Come on. За одоо доош нокнод насанда тий. За. Ана. За одоо эндээс авчиг. Хаагаад авчиг. Түл. За хаад. За. Ана. Түл. Ана. За жимби. Ана. Түл. Come on. За нөгөөлтөө. Нөгөөлтөө жимби. Ана. За, түл. За, хамгаалт хийлээ. Арын үлд тэнцвэртэй, суурьтай тий. Хамгаалаач дуушин жижиг. За, хаад нэг хийж үзүүлээ. Ана. Түл. Come on. За. Зөрөөд күнэ. За, өнөөдрийн хичээл маань үндсэн тэквондгийн 3 одоо толгой, цээж, бэлхүүснээс доошоо одоо цохилтуудыг хэрхэн яаж хамгаалж, хэрхэн яаж цохилтоо хийх вэ гэдэг талаар бас үзлээ. За тэгээд та бүхэн манс гэрте болон зааландаа бас телевизээр үзэж байхдаа энэ хүү одоо хичээлийг давтаад хийж болно. Тэгээд одоо хүн бол багаас хөтөлбөр маань одоо амжилттай хэрэгжээд манай Оронт аймагт одоо анхны одоо энэ Монгол улсад анхны одоо хүүхд хөгжлийн хөтөлбөрийг дэмжих юм сайхан одоо хөтөлбөр болж хэрэгжиж байгаа да. Үнэхээр маш хурд өгөөж өгж байгаа. За тэгээд бас цаашдаа чинь Монгол улсын хэмжээнд бас илүү их одоо цар хүрээ хүрээгээ тэлж олон газруудад бас хэрэгжих баха гэж итгэж бид найдаж байгаа. Тэгээд бас манай тамирчид маань бас энэ хөтөлбөрт хамрагдаж зэрэг дэвээ ахиулж тэмцээн уралдаанд олон улсын тэмцээнд бас оролцож одоо амжилтуудыг одоо удаа дараа одоо амжилтуудыг үзүүлж байгаа. Тэгээд одоо тэгээд та бүхэндээ одоо маш их эрүүл мэндийн сайн сайхан бүхний хүсээр өгөөд спортоор үргэлж хичээлж байгаа гэж хэлье.